За юу бацхан ингээд та бүхэнд өглөө өдөр өрийн мэнд хүргэе. Тэг өнөөдрийн сонгоц авч орчуулахор болсон дуу маань Blue Face гээд энэ West Coast-ийн одоо яг юу нэр хүндтэй шилж гарч ирж олон танигдж байгаа энэ 97 оны 1 сарын 20-нд Los Angeles төрсэн Blue Face гээд энэ рэперийн дуусан Tatiana гэдэг дуу сонгож авсан байгаа. Тэгээд яа сонгож авсан бэ гэхээр энэ дуу одоо ерөөсөө тэ FM радио юу гэдэг Billboard chart ингээд телевиз радио ерөөсөө бүх юмар ингэж айгүйх явж байгаа мөн. Тэгээд энэ дууны холбогдлолтой бас тийм бүжиг их яваад байгаа хүмүүс тэгээд тийм юуны бүжигнийх нь чаленж гээд тэ ялангуяа 17 жилийн хүүхдүүд оюут хүүхдүүд айгүйх хийж одоо бүжгэлж гэж өөртөө рекорд хийж ингэж тавьдаг тийм тренд одоо гараад яваад байгаа. Тэгээд тийм болохоор яг одоо ийм тийт болж байгаа гэсэн утгаар нь энэ дуу сонгож авсан байгаа. За тэгээд бүгдээрээ дуу орчуулаа видеого эхлүүлье. Blue face baby. Yeah, I buzz down Tatiana. Yeah, I wanna see you buzz down. Buzz down Tatiana. Buzz down Tatiana. I wanna see you buzz down. Pick it up, now break that shit down. Break it down. Speed it up, then slow that shit down on the gang. Slow it down. Bust it, bust down, bust it, bust it, bust down on the gang. Buzz down Tatiana. Buzz down Tatiana. I wanna see you buzz down. Over. Pick it up, now break that shit down. Break it down. Speed it up, now slow that shit down on the gang. Slow it down. Bust it, bust down, bust it, bust it, bust down on the gang. За сайн орж ирсэн бол тийм энэ жижигхэн бадаг нь хоёр яваад энэ хоёр нийлээд нэг тахилц болж байгаа. Тахилцсан дууны дундуур л ерөнхийдөө хоёр яваал тийм тэгэл бас down гэсэн бол дуусч байгаа. Дундуур нэг өөрийнх нь бадаг яваа тийм тэгээд Tatiana гэдэг нь болохоор ерөнхийдөө Tat гэдэг чинь нөгөө дараа how over there ч юм уу тэр явдлаас ахаа охны хэлээд байгаа шүү. Тэнгүүтлээ Яна гэж нэмээд эмхтэн үний нэр шиг сонсогддог тийм болгоол ингээд явцсан юм шиг байна. Тийм тэгээд орцуулаад эхлэе. За бас down Tatiana гэдэг чи одоо бас down гэдэг чи одоо хүүхдүүд бүсөө ингэ шэйклээд за ингэ хагас ингэ squat хийж суугаад ингэ хөдөлгөхийг бас down гэж хэлээд байгаа юм шиг үлээ. Тийм бас нэг өөр давхраа өөр утгаар орд бол одоо юу гэх юм бас хурцл үүдэлж явахтай ингэ бүсөөс хөдөлгөх одоо тийм утгатай юм байлээ. Тийм I wanna see bus down. I wanna see bus down гэхдээ би чам ингээ бүсөө шэйклэхий чинь тэгээ бүжгэлхий чинь армаар байна аа. Эпиграна break that shit down гэхдээ одоо над бүсөө дэшин тэ уцаалгад буцаа доошо ингээд хөдөлгөө дэшээ доошо болоод бүсөө хөдөлгөөлөө гэсэн утгатай. Тэгээ spirit up then slow that shit down on the gang гэхдээ одоо бүр хурдан тэ бүсөө хөдөлгөө тэнгуүтлээ ахиж удаашруулад ингээ бүсөө хөдөлгөхөөр бид нэр төрөлөө ингээ бүжиглээ тэ бас down бас бас тэ бас down on the gang альт ерөөхдөө тахилдвал нэг юм утгатай яг би өөр бас нэг утсан гэвэл нөгөө эмхтэн үнтэй тэ заахс наадуулж явахдаа одоо хойноос нь хийж явахдаа одоо бүсөө дэш нь оцоолгоод тэ толгоогоо доош нь одоо ингээ face down ass up гэдэг шиг тэ тэгээд бас тэгээд өөдөөс нь бас ингэж хойноос нь хийж явахдаа өөдөөс нь сүрч хөдлөхийг бас тэгж хэлдэг маашаа. Тэрхүүхэд тийм утгатай тийм давхар бас тийм утгатай юм байлаа тийм. Тэгээд энэ дээр бас нэг юу нэмэ хэлэхэд энэ Tatiana-гийн бүжиг байгаа даа. Тэнийг болохоор хин Blue Face өөр анх эхлүүлсэн. Тэгээд тэрийг хүмүүс дуурайгаад бас янз бүрийн нэмэд сүлдтэй ингээд Tatiana challenge гэж болоод ингээд явцсан байдаг юм байлаа тийм. Тэгээд тэр бүжгийн яаж бүжгэлдгийг хэдүүл нэг хайлт сонирхоо. This how we get the hoes? Yeah, this how you get the bitches. The bitches? Get them wet. Facts? So we lick that finger right there. Let me see. Wiggle it. Yeah. Okay. Get the pinky. Mm-hmm. Oh. Pinky, yeah. All right, bro. Woo! Feel me? Don't forget to wipe the spit off. Can't leave the spit on there. Let me. Okay. Put your hand up right here. Let me see. Hand up right there? Yeah. With the left hand? Yeah. I got the left hand. Right at the bars. Oh, right. Thank you. Feel me? Twirl it, baby. Oh, drop. Okay. Once you get the twirl, drop with it. Hey, oh, ah. Hey. wait, you made that shit up. That shit, wait. You finna get some bitches off this. Well, you finna get some whores. Facts. Everybody hit the...
За сайнны орж ирсэн бид бол тэ энэ Плюпсийн өөрхөн зөвхөссөн бүжгээ яаж бүжгэлэх үү гэдэг нэг нөхөрт цаагаад байгаа юм шиг байна. Тэгээ энэ цаашлуулаад тэр бүжгийнхэн чаленж нь яваад гэсэн. Тэгээ тэрнээс нэг ганц хоёр видео оруулах гэж бодоод тэ нэг видео оруулсан баг. Тэрийг бүгээр бас нэг хайл сонирхч тэ хүмүүс ялангуяа энэ 10 жилийн хүүхдүүд нь ойд тон хүүхдүүд бас тэ яаж бүжгэлдгийг бас нэг хайлт хараад сонирхч байт үл. Bust down, Tatiana. Yeah, I wanna see you bust down. Bust down, Tatiana. Bust down, Tatiana. I wanna see you bust down. Pick it up, now break that shit down. Break it down. Speed it up, then slow that shit down on the gang. Slow it down. Bust it. Bust down. Bust it. Bust it. Bust down on the gang. Over. Bust down, Tatiana. Bust down, Tatiana. I wanna see you bust down. Over. Pick it up, now break that shit down. Break it down. Speed it up, now slow that shit down on the gang. Slow it down. Bust it. Bust down. Bust it. Bust it. Bust down on the gang. Over. Yeah, I wanna see you bust down. Bust down, Tatiana. Bust down, Tatiana. I wanna see you bust down. Over. Pick it up, now break that shit down. Break it down. Speed it up, now slow that shit down on the gang. Slow it down. Bust it. Bust down. Bust it. Bust it. Bust down on the gang. Over. Bust down, Tatiana. Bust down, Tatiana. I wanna see. За тэгээд сайны явсан хоёр удаа тийм ингээд хүмүүс яаж бүжгэлж байгааг нь хальт харуулсан юм хоёр удаа байна аа тийм тэгээд одоо үргэлжлүүлээд бүгдээрээ хинэ бадгийг орчуулад эхэллээ. Blue face baby, yeah, I'm every woman's fantasy. Mama always told me I was gonna break hearts. I guess it's her fault. Stupid, don't be mad at me. Don't be mad at me. I wanna see you bust down. Bust down. Bend that shit over on the gang. Yeah, make that shit clap. She threw it back, so I had to double back on the gang. On the gang. Smacking high off them drugs. I tried to tell myself two times was enough. Then the nigga relapsed on the dead lows. Ain't no running, Tatiana. You gonna take these damn strokes. So I think Sandy Orchard's moving face. Тахилт нь ганц байгаа, дууных нь ганц байгаа тахилт нь явж байна. Тэгээд те. Blue face baby, yeah. I'm every woman's fantasy хэр те. Зөв цана би blue face байна гэдэг юм ааш. Тэгээд би үл эмхтэй хүн болгоны те мөрөдлийн хан хүн осоо одоо тийм залуу байна. Тэгээд манай ээж надад дандаа хэлдэг гэсэн чи те. Эмхтэй хүмүүс юм зүрхээ шахалж явна. Тэгээд те тэгээд I guess it's her fault гэхэд одоо тэгээд бодвол энэ манай ээжийн буруу аха. Don't be mad at me гэхэд тий надад бити уурлаа. Ма stupid те мангара надад бити уурлаа та гэсэн одоо юу гэх юм. Эмхтэн үнтэй те харьцаа үсгээр салангуутлт юу гэдэг эмхтэн нуурлаа. Чи одоо яагаад ингэж таа. Оо манай ээж намайг уусаа тэгсэн. Хамаагүй ээж рүүгээ тогчж байгаа юм ааши те. Ирүүс хамаг буруугаа те тэгээд үржлүүлээд аунаси бастаан тийм сайхан бүхсэн хөдөлгөөд одоо яадаг юм тийшээ доошоо тий бэндашираа around the gang тий оцоолгоо бүхсэн оцоолгоо сайхан ингээд make that shit clap гэдэг чи одоо бүхсэн одоо алгад наад бүхсөө гэж хөдөлгөөд ингээд алгаж байгаа юм шиг дуу гаргах сутгатай тий одоо жин чин тө юу гэдэг одоо тийм юу гэдэг штэ make a clap гэдэг чи одоо тэг юм хүмүүс шиг далангуй том бөхстөө хүмүүсийг тэ наатахаа юу яа бөхсөө өнгө хөдөлгөө алгаж байгаа юм шиг дуугаргаа гэсэн тэгээ тийм юм уу тийм ялангуяа энэ таачигч хүмүүс амир хийдэгтэй тийм юм бас том бөхстөө баарнд хөдөлгөө хүмүүс бас эгүү хийдэг. Тэгээд үргэлжлүүлээ shit through the back so I had to double back on the gang гэдэг хэрэг ч одоо энэ бол утга нь бол юу юм шиг байна тийм ингээд яг юм битүү үнтэй те ингээд юу хурцл үлдээд ингээд чахт нөгөө гар нь те бүхсөө оцолоод ингээд өөд төсөнтө хөдлөө тэмүүт манер хоноос нь ахаад ингээд хийгээд double back гэдэг ч одоо те эргэтэн ургашоошоо ингээд хальт сууж байгаа ургашоошоо хөдлөх гэдгийг бас хэлтгэл юм байлээ. Тийм тэгээ нэг айгүй олон утгатай юм лээ. Яг яаж ороод байгаа юм бэ? Айгүй таахад хэцүүтэй. Та нар юу гэж бодож байна? Өөртөө гэсэн.
тийм тайлбар бол стор комментээр бичээрэй. Би бол яг 100% бол ерөөсөө яг бас ойлгохгүй байна. Тийм. Тэгээ үргэлжлээ смагийн хаа хэмжээ жоо гэхэд те жоо хэрэгэлцээ те ингээд пагартлаа манартлаа ингээ хай болцсон байна. Try to almost two times was enough те. Би өөртөө хэлсэн нэг хүүхэнтэй хоёр хүүхнийтэй хүүхний хоёр удаа баал тэгээд поли гэж бодсон. Тэгсэн чинь нэг relapsed on deadlocks. Тэгсэн нөгөө мань хүн ахад relapse гэдэг чинь одоо дахиж давтах гэсэн утгатай үг шүү дээ. Одоо юу гэсэн үг вэ? Тий. Тэгээд ахад давтсан on the deadlocks гэдэг чинь deadlock гэдэг нь болохоор юу юм бэ лээ? Энэ мань хүний хамгийн анхны өөрөх нь гаргаж ирсэн хит болж исэн дуул юм бэ лээ. Тэгээд дуун дээр мань хүн өгөхтэй амар off beat, beat-тэй таарахгүй beat-нээс зүрж ингэж өгөлдгээр айгу онцлох байсан юм аа шин. Yeah, on the deadlocks. On the deadlocks. Oh, better overplay this low, baby. On the deadlocks. On the deadlocks. I ain't turning down nothing. I turn nothing into something, low, baby. On the deadlocks. Fuck a nigga talking about. Seen him in person. Now niggas wanna talk it out. That's on the deadlocks. Fuck them cases. I don't wanna see no judge. Only blue faces on the deadlocks. Yeah, alright. How you gonna set all day and still can't fight on the deadlocks? Тэгээ чи өөрөө бас creep гээд цинхэр нөгөө blood creep гээд нөгөө gang-уудын creep нь шүү дээ. Snoop Dogg-ийн Snoop Dogg ч creep гэдэг. Тэр шиг creep гээд тийм тэгээд яа юу цинхэр ховц өмсөөтэй. Тэгээд blue face гээд өөрийгөө нэрлсэн юм шиг бас бас дээрээс нь чи нөгөө нүүрэн дээр тэгээ хиний Бенджамины нөгөө шивээс хийцэн нөгөө одоо миний ойлгож байгаагаар л одоо сүүлд Америкт шинэ цэнхэр $100 гарсан. Тэгээ бас тэрнтэй холбогдлоо өөрийгөө цэнхэр нүртэйгээ нүүрэн дээр тим шивээс хийсэн ч юм уу бас тэ. Тэгээд нэ дедлокс гэдэг нь бас нэг өөр их юм дуу байд юм байлаа. Тэгээ үргэлжлэлээр in a run Tatiana you gonna take these damn strokes гэхэр тэ. Оо Татьяна хүүхэн байна хаашаа цухтах гэдэг юм бэ? Чамайг явуулах гэ тээ чи ахаа одоо миний строкийг одоо тээ миний юуг ахаа одоо яана одоо хоёлаа одоо нахиж цагс наадуулнаа тээ би чамайг одоо строк хийж тээ ингэж ямар байна аа. Идэлмээр байна аа гэсэн утгатай тийм юм яваад ингээд дусчихна. За тэг үргэлжлүүлээ дараагийн юу нөр ий даа. Tatiana. I beat the pussy up, now it's a murder scene. Keep shit player, Tatiana, like you ain't never even heard of me. Blueface, baby. Buzz down, Tatiana, I wanna see you buzz down. Buzz down. Bring that shit over. Yeah, I, over. Now make that shit clap make on the gap. Now toot that thing up. Toot it up. Throw that shit back. I need my issue on the dead level. Buzz down, Tatiana. Buzz down, Tatiana. За тэгээ сайн орчихсон одоо тийм төгсгөлийн хэсэг нь явж байна тийм эхний батгийнхан тийм тэгээд эхний мөрөндөө Abid Pussy or Nuts Morrison хэрэгтэй би нөхний муу цагийн давтаад байхгүй болгоо тийм нөхний тайп игээд одоо ядраа тийм одоо хөрхрээ дундтална гэх юм уу тийм гэх юм тийм энэ нөхнийг яалаа тэгээд эцэг Morrison хэрэг нь бол алга үлдсэн газар шиг одоо ингээд тийм үлдээлээ гэж одоо холбож хэлээд байгаа юм яа. Тэгээ нүүтлээ keep that shit play Tatiana like you never heard of me хэрэг тэ одоо хоёлын хоорондынхоо харьцааг тэ player marker тэ ингээд байлгая Tatiana тэ чи нөө хараг юм шиг одоо юк нэг өсөн дээ тэ битэр хийдгээ хийжлээ одоо болоо одоо зам зам хөөгөө явъя тэ үргэлжлүүлээ харьцаа өсөхгүй тэ hit and run гэдэг шиг одоо team байял гэсэн тэ player team player style-аар ингээд юм хадгалъя тэ the bus down Tatiana I wanna see bus down тийм бүхсөө хөдлөх сэксэр одоо яа бүжигл одоо эсвэл тэ хойноос нийж байгаа сайн бүхсөө хөдлөх ч юм уу тэ band share over гэхэр одоо наа бүхсөө оцоолгоотой сайхан тонтоолгоо гэж юм уу юу гэж чам тийм тийм яа на make that shit clap on the gang гэхэр тэ одоо наа бүхсөө сайхан ингээд бүхснийгөө хоёр хацраг тэ хооронд нь ингээд алга тасч байгаа юм шиг цохоод ингээд сайхан алга тасч байгаа юм шиг дуу гаргаа тэ наа not do that thing up гэхэр төрөр up гэхэр одоо юу гэсэн back up гэсэн утгатай юм шиг байлаа яг хөө тийм бүсөө буцааж гаргаж ирээд хөдөлгөө авсан тий аа юу гавас нөгөө хиний juvenile impact дээр ass up гэдэг үү тийм нэг үсэн доо нэгтэн өмсгтэй бүсөө сексрэл гэсэн утгатай сайхан сексрүүдэг гэсэн утгатай тий үгүй юм шиг байгаа даа шүү дээ тий тэнгүүл throw that shit back гэхэр за буцаага эргүүлж гаргаж ирээд одоо хөдөлгөө л гэсэн одоо тий сексрөөдэй гэхэд одоо жоох өөр маркер тий сексрэл гэсэн одоо
тийм утгатай. Тэгээ анимай issues on a deadlocks гэдэг. On deadlocks гэсэн чинь энэ үгний утга нь энэ дундар орж байгаа үгний утга нь юу вэ гэдэг тэгсэн чинь энэ одоо ойр дотны найз нөхдөн юм уу одоо тэг гэнг мембер ч юм уу юу гэдэг тэр нь нас орсон тэр хүний дээр нь одоо тий одоо юу шарил дээр нь цэцэгтэй авах ч юм уу одоо дээр нь ямар нэг юм тавихыг deadlocks гэдэг юм лээ. Тэгэхээр анимай issues on a deadlocks гэхээр одоо юу гэж байна. Одоо би энэ issue ч одоо problem тий одоо асуудал масуудал гэсэн утгатай шүү дээ. Тэгэхээр би одоо энэ миний найз үүнд өнгөрсөн би буцааж одоо тий өөрийнхөө revenge одоо тэр өшөөг амар байна энэ нас орсон найз үүнд өмнөс гэсэн утгатай юм уу тий. Би бол яг 100% бол яг энэ дээр бол сайн ойлгохгүй одоо тий бас тий та нар юу гэж бодож чинь доороос коммент өрвчээд аа наа чи ийм утгатай юм ингэж хэлээд тах шиг байна гэж бичээд явчихлаа бас би энэ дээр тэ харилцан мэдээлэл дамжуулаад бас нэг нэгнээсээ суралцаад нэг мэдээлэл авчвал хийнтэ ашигтай болох гэж бодлоо л та. За тэгээд дуу маань ерөөхдөө ингээд дуусчлаа. Энэ дараа тахилтны овол тэгэл бас дата яна гэсээр бол дуусчих жагаа. Тийм тэгээд энд бол одоо л яг эд үе дээр явж байгаа тийм хүмүүс амар сонсож байна. Яг жилийн өмнө дуул юм байла. Жил хагас биш юу? Хагас жилийн өмнө, жилийн өмнө. Тэ одоо л яг хүмүүс сонсоод ингээ viral болоод, тэ trend болоод ингээл гарч ирч л байгаа юм байла. Тийм дөө. За тэгээд миний видеог үзсэн та бүхэнд баярлалаа. Таалагдсан бол тэ лайк дараарай, миний channel-ыг subscribe хийгээрэй. Тэгээ бас миний Facebook болон Instagram хуудсуудыг тэ дагаж одоо follow хийгээрэй. Тэгээд удахгүй дараагийн видеогоор уулзцгаая.